За 1 2 3 Hi guys. Дараа нэг чинь. Пүд байна. Дүү. За өнөөдөр бид хоёр юу хийж байгаа лээ? Иддэг бичлэг хийж байна. Тэгээ ерөөхдөө бол бит хоёр нэг иймэрхүү юм идээд байдгүй. Тэгтээ ингээд бас сонирхолтой байх гэж бодоод Тийм, Америкчуудын одоо ер нь хамгийн их иддэг, Дуртай. хамгийн дуртай амттан болох донатс идэж үзэж чинь. Тэгээд үзэж чинь ч гэж зүгээр олон төрлийнхыг энэ одоо идэж бүгдээрээ хамтдаа би үздэг. тэгтээ баг анх удаага л идэж байгаа хахад үсэг чи. Тийм. Би бол өмнө зөндөө идчихсэн. Хүүе ямар ямар сонирхолтой хэлбэртэй юм бэ? Болгоомжтой гараад үзчихвээ. За ингэж чад тойлоо зураг авах. Бичлэгэндээ ингэж За 1 2 3. ингээд. За тэгээд ингэж ирж агаад ингэж агаад нэгийг амруугаа ингээд Ой, одоо ингэж энийг цэлт. ингээд. За чар. За. За 1 3. За. За. За ерөнхийдөө бол жоох ойр төлөө харуулчих. Энэ тэгтээ бол ёстой энийг ер нь нэг хэд хоног идэх юм бол тарган гахаа болж Энэ болохоор нийт 12 ширхэг ийм донатс байгаа. Өөр өөрийн бүгд өөр өөр. Царайгаа хагаад. За. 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 Окей. Бүгд ийм өөр өөр тэгээд за хойлоо ингэ заяа. Эхлээ энэ хайрцагнаас эхлээд идэж үздэг үү. За. За. Оо би энэ юуг нөгөө нэг Dunkin Donuts-ын нөгөө нэг крем Нэг чинь long Boston ямар юм бэлээ тэрийг иж үтсэн шүү дээ. Boston cream уу? Тийм. Тэр гоё юмсан. Гэхдээ тэр бол нэг л удаа идэх юм бэл. За хамгийн эхнийх нь болохоор ийм дотроо ямар нэг юмтай дотроо ийм нөгөө нэг jellyтэй юм байна. Наа чи Тэгээд бургер юм шүү, бургер, бургер л бургер. бургер юм шүү те. Ингээд харуулчих хоёлоо. За. За. За энэ ингээд гадуур нь элсэн сахараар бүрсэн. Тэгээд энийг шууд хазчих уу? Тэгэх юм уу? За тий. За би л хазчих заяа. Тэгээд эн чинь ингээд цоолоод желли иччих. За үзцгээе. Миний үний болох. Желлиг нь желлинд нь хүрсэнгүй. Яг чи юм болгож байгаа юм. Энэ хэсгийг хооц зав. Би тийш тийш тийш. Бас энэ мөчийг дэлгэмдүүлэх нэг хэлээ. Нөгөө нохотой юм өгөөч юм өгөөч гэдэг байгаа хүмүүс. Нохотой хүнийх өөрсдийнхөө идж байгаа чихэр юу мө шоколад ялангуяа өгч болдгоо байгаа шүү. Тийм болохгүй шүү. Манайхан заавал Google-дэж үзэж байгаа. Тэгэхгүй бол нохонд чи Угаа угаацти. Тамад үг байхгүй зү. За. Ингээ харуултаа Тосий чинь яра. харуулчих. Тосий чинь цацг. Харуулж. За. Хамгийн ихний донат шүү заяа. Ингээ элсэн чихрнүүд нь ингээ аманд наалтахаар амар муухай. Тэрнээс шиг ер нь бол дэжгүй байгаа сте. барин амар гоё юм. Энэ Тийм, гурил нь ч нэг амар маслан ямар ч юм дээ. За энэ 10-аас нэг 3. надаа 10-аас нэг 5 мав юм уу? За. За дараагийнх нь болохоор ийм хатуу. Тэгээ энэ дээрэс нь ийм нэг ийм berry шиг. Энэ бол blueberry юм шиг ингээ дээрэс нь бүрцэн. За энийг шууд бас идэж үзцгээе. Энэ угаасаа харагдахын сайхан. Нөө миний хүний дугуй. Харагдахын сайхнаас цааш үх юм биш үү? 10-аас 1 гэж. Энэ 10-аас 1 нэг сахар. Яа, зүгээр ингээд элсэн чихэр хадсаж байгаа юм шиг мэдрэг төрж. Эднэр зэрэг ийм хүмүүсний цэцэн боцтой. Энэ 10-аас 0, За энийг бол дахиад хизээч авч идэхгүй мэн. Энэ айгүй муухай юм байна. 10-аас 0. За дараагийнх нь 3 дугаар донот шүү заяа. Саяных гэхдээ ингээд ийм хатуу яг ийм куки шиг заяа. Тэгчэнгүүтээ ингээд шууд Элсэн сахар ингээд хадсаж байгаа юм шиг. тийм амаарчихгүй л яг ингээд хатсан чинь шууд ингээд нэг тийм Миний амийг ячдаг. өөрөө гар хүлгүү мүү? Чадахгүй би, хахгүй би. Жаргас маягтай. Яа дөнөнөр Дараагийн юм. Ингээд ингэ 13700 дахь анги төгс үг. Байж байгаа ч ямар муухай нялалцсан заваа оруултан байж байгаа. Нэлсэн чихрийн нэр араа бүр ийм цаг төрөлхийн муухай хэрүүлч нүдтэй араа бүр бүр хил амж оруулаад Урлагийн аав хоёрын надад өгсөн сайхан бүтээлэг юу За гэж ямар муухай хэрүүлч юм бэ за. Жоргор моргор гэд яагаад байгаа юм бэ? За хоёр дахь донат бол эхнийхээсээ муухай байлаа. За гурав дахь хоёр энд нэр үгүй. Эхнийх нь гоё биш гэдэг нас. Үгүй. Энийг Ой, энэ хоёрын нэр үгүй л да. За тэгээ Эхнийх угаасаа баргер. баргера. Энийг болохоор надаа өнхрүүш. За, энэ болохоор Яг нэг юм бас систем бодолтой байгаа юм бол энэ болохоор амтгүй новш шиг. Энд болохоор сахарн цуглуулга гэдэг нэр үгүй. Сахарн баримт юм биш баг. Гүзээлзгэний урсгал гэдэг нэр үгүй. Энд за харуулч. За, за нэг үзцгээе. Энэ юм хатуу заяа ингээд хатцсан. За одоо сайхан хатцгаая. наа чинь бас яг нэг энэтэй ижилхэн л явах юм шиг байна. Арай гайгүй байна уу? Гадаа жижигхэн нахуу байгаа юм шиг. Наа чинь бол хоёр дахьаас хамаагүй л юм. 10-аас 6. Чиг ингээд амсаад үз ингээд. Тэнгүүд яг хамаагүй дээр байгааз. Тийм байна. Энэ бол үнэхээр ноотгүй. Энэний ядаж энэ нөгөө нэг ягаан юм нэмэх юм байна. Тийм. Энэ бол нэг 10-аас 6 санагдлаа надаа. 10-аас 4. Жигээс 5-аас дээш гаргахгүйсаа дуусчихлаа яг. Яг бид хоёрын баг баг хацахгүй бол бүгднгийн идэх учраас. За дараагийнх нь солонгон өнгийн бөмбөлөг гэдэг нэр өглөө би. Ямар урт юм бэ? Чи нэр өгөөч. Цойхортой. За энэ нь дөрөв дэх тоног манайхан дөрөв дэх шүү заа. Миний За, хүү дугаа бай. үзцгээе. Би тэгтээ ийм ийм хазагт үгүй. Өөрөө гоё идэж байгаа юм чи идээл явахгүй л. Ер нь бол айгүй их сахар өндөртэй, чихэр өндөртэй. Тийм байна. Энэ бар 70 Гэтэ 80 болоод- өнжигддэг. Энэ бол хамаагүй дээр юм. Энэ гураас хамаагүй дээр. Тэгээ зүгээр 10-аас бас 6-г өглөө би. 10-аас 5. Энэ бол яг дажгүй юм байна. Энэ гураас арай бага чихэртэй. Тэгтэл чихэртэй. Тийм. Би бүр энийг гэж үзэхээр догдоод тах юм. За энэ болохоор нэг Boston cream гэдэг шүү дээ. Энэ гэхдээ голдоо энэ гэхдээ нөгөө нэг long юу гэдэг чилээ. Энэ Тэр нь Boston cream шиг санагдаад тах голдоо кремтэй. Энэ За, баргер энэ паста баргер шиг харагдаад байна. За энэ арай нэг юм урт. Би энийг чи энийг нэрлэлээ. банжаатай. Энийг болохоор бор хүрэн гэж нэрлэе. Үгүй урт бор гэж нэрлэе. Өнгөд голтой юмгүй юм талх талхан дээр тавьсан талхан дээр хайруулсан хар шоколад юм шүү баг. Хамаагүй дээр. Хамаагүй дээр юм. 10-аас 6.5. 6.5 гэлээ. Яг 6. Яг юм нэг амар гоё амттай шоколаднууд идэг штэ. Тийм биш. Нэг тийм Зүгээр л байдаг шоколад. зүгээр нэг юм энгийн л юм нэг тийм гоё амттай биш шоколад заяа. Тэгээ доот л юм нөгөө нэг өөр л ямар ч ялгаагүй яг юм донотны талах. За энэ нь болохоор коконат ах шиг үн тий. Засан бөмбөлөгний ширхэг. За энийг Донат тэгвэл би гэдэг нэр үү? сэгсгэр донат гэдэг нэр өглөө. За Энэ мини донотнууд л үнэхээр царай муутай харагдах нь дээ эднэр. За, энэ- Энэ бол олигтой нэр авахгүй эднэр. Яагаад бүгдийг нь хадсан бос? Энэ болохоор яг ингээд нөгөө нэг коконатор бүрдсэн юм тий. Тийм байна. Миний хүү чи ерөөсөө болохгүй. Яг юм кекс шиг үүрж ин шууд хадсан ч. Тийм нэг зөөлхөн. За энэ бол энэ дундаа сан хамгийн дээр сан хамгийн дээр санал. Яг бол би юм коконат юм дээр дуртай болохоор Надад нэг 10-аас 5. 10-аас 6.5. Окей. Яг уу энэ чихэр нь хамаагүй бага ч юм уу энэ Арай бага юм байна тийм ээ. Тийм. За ингээд За эхний хайрцаг дууслаа 6 онотыг ямар ч байсан. Одоогор бол дээд ирэхгоор 6.5 оноотой явж байна. За ингээд бүгдээрээ дараагийн зүгээр удаагаа нэг тавьчих юм уу? За одоо дараагийн удаагаа үзцгээе. За энэ ингээд маш Миний энэ дундаас элхтэй нэр гарч ирнэ гэж би итгэхгүй. энэ ямар юм палбгар ягаан дөрвөлжөөд гэж. Энийг энэ тавьчих юм. Жохо үүрүүл. За эндээс амччих. За Ямар муухай тааламжгүй харагддığım би энэ. за нэрлээрээ. Наадах чи нөгөө нэг энэний ихэр шүү дээ. Тийм биш. Шоколадтай энэ нь болохоор нөгөө юутай? Наадах чи юу гэдэг нэртэй байлаа? Сандгүй. Чихрийн баримт. цуглуулга гэтэр гэсэн чи би. За чи эз. Энэ болохоор Аа нэр нь болохоор За гараа дээ. хоргол. Хамаагүй гоё юм. Бэрэ. Хамаагүй тийм. Хөөе хөөе. Ягаад хувийн модын нүгөө юу? Өөрөө ирээд мөрөцөж шүү дээ. Ямар идэх чадваргүй юм бэ? Ууз идэхдээ ургийн морил байдаг гэжтэй. Энэ хамаагүй л дээр байлаа. Нэр эднээс хамаагүй Оо дээр. энэ ямар гоё юм. Энэ хүй 10-аас 7. Би энд 10-аас 7.5 өглөө. Өөх. За рекорд эвдэл. Энэ бол чихэр бахта. Дээдлийнх нь Чихэр бахтаг нь бол мэдгүй мэн. Ямар ч гэсэн хамаагүй гоё яг бидний ялан биш. Яг гоо энийг битээр хуваагаад идвэл идэхэр л юм байна. Чөр юм. За энэ болохоор бас нэг одигтой нэр байхгүй. Ийм нэг хям мям байгаад байдаг. Гэтэ би кодигийн бас гэж нэрлэлээ. Энэ болохоор Харуулж. Нөгөө нэг цаансан хинний дэдэс гэдэг нэртэй. Наа чин 8 8 дахь донот. Сайн харагдаж байгаа болов нэг л харагдахгүй юм санагдаад байна. энэ нэгтэй яг ингээд нэг чихрэнд шууд дүрээд гаргаад ирсэн. Айгу нь ялуурж байна. Хөөе хадсан нараа хазаараа. Одоогийн байдлаар нилээн ялуурж байна. Ямар вэ? Энэ нөгөө нэг синаминтай юм. Дурсий зинаад зэн 10-аас 1. Гаднах ингээд чихрэнд хазагдж байгаа мэдрэмж нь үнэхээр таалагдахгүй. Аа синаминтай юм шүү дээ. Тажгүй мэн. Энэ дүүгж болохгүй болохоор л өгөхгүй байгаа шүү. Түрүүний нөгөө нэг бага оноотоонуудаас хамаагүй дээр. Би энд 10-аас 5 өглөө энд дэжгүй мэн. Надад ингээд гадаа ингээд яг чихэр нь ингээд шүдэнд хазагдж байгаа нь үнэхээр тааламжгүй мэдрэмж төрүүлээ. Надад ер нь гоё хэмдээд хам. Амт нь бол яг хуу энэ ягаанаас бол хамаагүй дээр л юм л да. Гэхдээ ингээд гаднах нь яг болохоор За 10-аас ядаж 3 болгоё за. 10-аас 5 өглөө би. Ер нь дэжгүй. Энэ гэхдээ бас төстэй юм шүү. Бас наа чи нэг Ани минь энэ алцгийн ингэ хөлцлөөс. За камер руугаа сайн ойртуулаарай. За. За энэ бит хоёрын 9 дэх онот. Нэр Нэр болохоор бор бор бор. энгийн гэдэг нэр өглөө. Ямар вэ? Би өөр нэг иймэрхүү юмтай юм дургүй юм шиг байна. Бас муухай юм. Амар нэг. Тэгээ ажил холчлоо. Та чи ийм юм дээр шинэ дуртай юм бэ? Энэ амтан гоё юм ээ. Надад наадах ч бас таалагдахгүй байна. 10-аас 6.5. Ям пүү. Бараг рекорд эвдлээ. Oh my god. Энэ одоо бор бор юу амар өндөр үнэлгээ авдгийн. Энэ айгуу бүр айгуу дэжгүй юм бүр төсөөлснөөс. Энэ бол яг гоо нөгөө нэг энэ харин татах нь харин жоохон чихэр багтаа. Тийм ээ. Гэхдээ Гэхдээ битээдэг л дээ. 10-аас 5. За. No. Би одоо энийг л их хадж үзмээр байна. За энд би аль хэдийн нэр өгсөн 63 ягаан гэдэг нэр өгсөн. Наадахын чинь би тэгвэл наадахын чинь би Яг Яс мэлхий гэдэг нэр өглөө. Энэ толгой нэг ингээд Толгой нь гараад яс ирсэн юм шиг. За ойртуулчихвал. Сайн бариараа дүүд камер руу жоохон дөхүүлээ. Хөхгүй би сте. За Аль ч төрөл би ингэ сте. Яг намайг ингэж байгаа юм. за явсан. Чи байж л та. Энэ нь энэмд өгж болохгүй болохоор л өгөхгүй байх шүү. Бид хоёр харамлаагүй хэлсэн шүү. шүү дээ. Хэлсэн хэлсэн. Хүмүүс чинь тэнхтэй бисээд ич шүү. За хэлцээ. Чи ингэ шүдэрээ ингээд малтаадах юм дэ ингээд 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 татаа. Дотор юмтай тэрийг хийж чадсан. За. Ямар вэ? Гоё юм уу? Манж юу? Энэ гоё юм уу? Доторх нь юу юм бэ? Наа чи энэ бүхнээс хамгийн дээр нь 7.5. Энэ нэг юм эсэглэн гоё амт ороод ирж байна. Тийм. Жимсний. Бид хоёр яг ийм чихэрлэг юмд бол үнэхэр дургүй юм байна. Талхан нь ингээд явснаад энэ ч нэг юм крем шахаад Дээр энэ ч нь юм юм эсгэлэн. энд би 8.5 оноо өглөө. Наа чи бол угаасаа эднээс хамгийн гоё юм шиг байна. За, сүүлийн тэмээний ачаа хүндтэй нэг юм. Хм. Баас шиг Худлаа яриад байгаа чи энэ шүү дээ. Сүүлийн хоёр тийм юм юм. Хөө энэ шүү дээ гоё юм тийм. Тэр нь тийм бэ. 8.5. За энэ бол Янз юм байна. Дээдхийг нь цавцсан пирамид гэдэг. Зоосны нүх гэдэг нэр өглөө би. За. Дугуулсан жоос би тийм үү? За. Дуулсан жас байхгүй. За бас нэг нүх гэж штэ. Дуулсан жас нөх үү? За бүр холилдчихлаа энэ. Бүр пологдоод байна. Гар мар бүр. Араас нь хоёлаа жоохон эсгтийн юм уу ярих ууц тэнцвүүлэх үү? Арай л хурдан балбцсан ойлаа. Бараг 10 минут төрснөө юм бичлэг. Ямар гоё хадагдаад байна. Монголын тэргүүн гэдэг шиг харагдаад. Харин чи гэтээ би голынх нь хүрч чадсангүй. За. Нисэн чихэр муухай гэж гисэн би голынх нь идэхин тулд бас ахиж хацгаа шидлээ. Энэ харин бүр за эвгүүтэд ирлээ Чиний шүү. хайрцан дэр нь гоё уд байгаа юм тий. Эвгүүтэд ирлээ шүү. Энэ хоёр бас их өрсөлдөөн тоолж эхэлж шүү. За. Энэ алиг нь үзэгдэх. За үзье. За өрсөлдөөн ширүүсч байна ерөнхийдөө. Голынх нь бас ми Яг хоо эхний хязалтгүй гэсэн бодохоор 10-аас тоо. Мм. Мм. Амар гоё шүү дээ. Би энд 10-аас 9.5 өглөө. Амар гоё. Надад л 10-аас тоо би. Гэтэ ингээд нь амар гоё Жохон шүү дээ. ингээд байлгаад хар гоё ч юм уу. Энэ бас жохон эргэлзээтэй л юм. Гол нь энэ нь амар гоё хазгаж байгаа юм заждуурхтай нэг юм ингээд нэг тийм. Монголын нөгөө тэргүүн гэж үүд шүү дээ. Олон давхартай. Тэгээ ингээд нэг зажлахаар ингээд энэ амар гоё татагдаад юм гоё цацтай Төвшин зэлээ. би хэлчихсэн. Аа. Та бас. Төвшин энэ зэрэг бас. Нэлцэн. Код Энэ амар нөө. гоё юм бэ. Гот өрсөн. Эрдтэй турны зэрэг гомоо. Хийсний ярьсантай байгаа чи. Ицээ чи. Ямар эцэг нүргүүгээр бүрдөө ямар том хаццваа. Энэ хамгийн гоё юм. 10-аас 9.5. Гэтэ бас үнэхээр амар ялуурч Тэгээ байна. хойд нэг хатад үзэж. Үгүй. Одоо би бүр амар пологтоод энийг одоо яаж хадсан да гэж бодоод байж байна. За Энэ болохоор 12 дахь тонот одоо. би аль хэдэн нэрийг бодчихлоо. За. Дээрээ бортой баар гэж. Йоо, холж өглөө. За. Наадхан. За наадханд чинь би доошоо харуулсан хөөтөө тогоо гэдэг нэр өглөө. За. За харуулъя. Энэ ч одоо хаасаа зэмлээ. За. Наа чинь бол голдоо кремтэй шүү. Бостон крем байх хэрэгтэй наа чи. No. Арай хүрч чадахгүй байна чи. Бага. Тэр хэлээгүй юу? Дээдлэх нь борн амар ялуу юм байна. Энэ яг 10-аас 1 6. За би ядаж. Нэг тийм талхан дээр нөгөө нэг юу ч юм дээ. Талхан дээр нэг тийм бор Нара. нэг голын гарч ирсэн юм нэг ч яг тийм сайхан амттай биш юм байна. Нэг тийм айгуу тийм хоорондоо гоё амтагдах биш юм биш газ. It's fine. Бүр амар гоё биш амар муухай. ш. Дурсын эцэг хоёулын ингэж тангараг үргэлээ. Энэ 10-аас Тусын бааргар нь тангараг. биз дээ. Энэ 10-аас надаа нэг 6. Хамгийн бест нь бол яг энэний өмнөх байлаа. Чиний хувьд хамгийн бест нь аль Энэ. байлаа? Яг нөө 60 гар яга. За, эгчдүүсийн тангараг үргийг нэ. Би бол ингэж байхгүй ш. Йогурт. Симба. гэх. За. Ус. Бомбогоо зэх хинэнгээр бэрэгдэх. Нээлт би закад гаранд нь Бомба бас. идэхгүй шүү дээ. Юу гэж Бас идэхсэн. ийц надад. За ингээд ямар ч гэсэн 12 бүргэний бүргэр биш ээ 12 донатны ард Дотроо бүргэр бодож юм мэддэг нэ. 12 донатны ард гарлаа. Яг Нилээн үнэхээр ялалтлаа. энийг бол Тэгээ энэ бол яг Америкчуудын ер нь хамгийн дуртай Өдөр тутмын. амттангуудын зүйл, одоо амттангуудын нэг, тэгээд өдөр тутамдаа айгүй хийддэг. Тэгээ энэ Америкчууд бол ерөнхийдөө амар их юм чихэртэй, сахартай тийм ялган зүйлс Дуртай. дуртай, яг дэлгүүрүүдэд зарагддаг. Яг Cake нүүд Америк нь дэлгүүрүүдээр зарагддаг тэр cake нүүд бол ер нь авч идэв дими дандаа яг тэр хүмүүст зориулсан байд. Яг тийм чихэр үнэртсэн гэж. Тий. Тэгээ эднэр бол 12 ширхэг donut наас яг 2 нь л үнэхээр гоё байлаа. За, Тэгээд тэгээд цаашдаа бол дахиж хизээч ийм юм авч идэхгүй. Тэггүй, тэгээд ямар ч зэн бас сонирхолтой л хэлээ те, ингээл харахаар янз Тэгээд яг бүрийн- харахад яг хөөрхөн хөгжилтэй л юм гоо. Тийм, янз бүрийн өнгө өнгөн те. Бүгдээр л хөөрхөн нэр авлаа шүү дээ. Тийм. Хөөрхөн минь энэ бүр азгүй нас. Чиний тэр даргуур ягаан гэдэг чинь бүр ямар гоё амттай бэ те. Харин тийм нэг тийм. Манай нөгөө зоосны нөх бас амар гоё амттай. Зоослын нөх чинь энэ хараа ингээд гаднах нь хацхад амар гоё юм. Тийм. Гоё эс. Crunchy, тэгний юм зэжлүүртэй chewy те. Тэгэхээр энэ хоёр яг ингээд энэний гурал нь энэний энэ доторх юм байсан бол гоё юм шүү. Харин тийм те. Тэгвэл яг бүр ингээд 10-аас 10 ганц donut гарч ирэх юм. За за за, тэгээд өнөөдрийнхөө иймэрхүү donut идсэн бичлэгтээ хамт байсан та нартай баярлалаа. Тэгээд дараагийн удаа бид хоёр аль нэг түргэн хоолны газраас юмнууд авч байгаа гэж үзэж бодож байгаа, одоо нөгөө McDonald's ч юм уу. Протеинос юм уу? Тийм, тэднээс ингээд юм авч иж авч аваад идэж үзэн. Тэгээд ямар ч сан өнөөдрийнхөө бичлэгтээ хамт байсан баярлалаа. Тэгээд 1 2 3 и Би би нэна. Тэгээд бид хоёрыг дагаарай Instagram дээр, тэгээд бас subscribe хийгээд, бичлэгэн дээрээ like, share, comment үлдээгээрэй. Бид хоёрын бичлэг үзсэнд маш их баярлалаа гэж дэвсүүлье. Коди. Би очиж бодож явах. За, тэгээд дараагийнхаа бичлэгээр уулзатлаа. Түр Bye bye. Bye bye.